IQ Academy дижитал гарын авлагт хэрхэн бүртгүүлэх вэ? За, та link-эн дээр дарлаа. Тэгэхээр login гэсэн хэсэг дээр дараад энэ application дээр та өөрийнхөө хувийн бүртгэлийг үүсгэнэ гэсэн үг. Одоо жишээлбэл Нимка супер ямар ч нэрээр хийсэн болно. За, тэгэнгүүтээ имэйл дээрээ өөрийнхөө ашигладаг имэйлээ бичин. За, password дээр та энэ имэйл дээрээ л ашиглах, энэ application д л ашиглах password ыг үүсгэнэ гэсэн үг шүү. За, тэгээ үүсгээ sign up гэд хийнгүүт, за, энэ имэйл рүү баталгаажуулах код илгээгдсэн гэсэн үг. За, имэйл рүүгээ очлоо. Энэ дээр нь 55 29 гэдэг код байна тий. За, тэрийн жишээлбэл ингэж хийгээд, за, next дарангууд, за, энэ дээр ямар нэгэн зураг оруулах хэрэгтэй байдаг. За, жишээлбэл ямар зураг байсан та өөрийнхөө зургийг юм уу эсвэл өөр юмны зургийг хийчих боломжтой. За, тэгээд энэ дээр энэ зүгээр өөрийнхөө тухай бичээрэй л гэж байгаа. Хай гэд юуж бичсэн бол. За, ингэнгүүт та амжилттайгаар ийм account аа үүсгэчлээ. За, account үүсгэсний дараа та энэ IQ Academy Mongolia гэдэг дээр дарлаа. Join group гэдэг илгээ чинь. За, ингэнгүүт манахаас таныг зөвшөөрөх болно. За, үүний дараа та Get App гэж дараад энэ School гэдэг application ийг татаад, за, тэгэнгүүт түрүүнийхээ имэйлээр нэвтрээд, имэйлээрээ нэвтрээд орноо л орно гэсэн үг. За, нэвтэрч орсны дараа танд ийм байдлаар гараад ирнэ. Classroom гэсэн хэсэг дээр нь дараад орохоор бүхий л төрлийн сургалтууд байх боломжтой, үзэх боломжтой гэсэн үг. За, тэгээ шатрын цогц сургалтыг төр одоо хаалттай групп учраас, төлбөр төлсөн хүмүүс нь л ордог учраас та өөрийнхөө үүсгэсэн хаягийг screenshot хийгээд бид нар рүү илгээж өгөх юм бол таны энэ хичээлүүдийг онлайнаар нээж өгнө гэсэн үг. За, мөн та өөрийн тэ profile link ийг найз руугаа явуулаад, copy profile link буюу тэ найз руугаа явуулах юм бол та 30-аас 40% урамшууллыг мөн манахаас авах боломжтой гэсэн үг. Бүх төрлийн сургалтуудыг өөрийнхөө мэдлэгийг бусдад хуваалцаад мөн давхар орлого олох боломж байгаа шүү. Баярлалаа.